За ингээд зөвшөөрлгүй хашаа ярсаж болоод ингээд энэ дээр аман дээр ингээд боолдоод бас хэрхэн усаж байгааг харуулъя. За хойш дээрээс бол ингээд үнгийн ус оч ирж байгаа. Энд бол хашаа бол уучин бол байгаагүй. Тэгээ хашаа өрчсөн болоод хашаа өрчсөн. Ингээд энд нарийн урдд руу ороод үнгийн ус ингээд үргэж идчихэж байгаамаа. Үүнд л энэ да. Тэгээд энэ хуучин бол жалгаа байсан. Энэ жалгаахын шороо дараад ингээд хашаа шинээр өрчсөн. Тэгээд одоо ингээд үрийн энэ үргийн бутлыг нарийн болгоцсон. Тэгээд ингээд үрийн ус ингээд хараг ирж байгаамаа. Энийг л одоо хүний өвчин зүйлээ шалтгаалж уу жалах сувгийг нураш хашаа байшин барьсанас болж иймгүй байгалийн авч хүчин зүйлээс илүү хүний хүчин зүйлээ шалтгаалсан үр усыг амжилт болж байгаа шүү. Зарим гадраа шүү. Зарим гадраа.